아이고. 팀에. 세베스노. 자, 비 허일 동안 기치고 있어요. 이 신청 봤어. 아, 에브 여기 이제 어떤 이리고 운이부터 마치 팀 거의 스틸을 팀 받았다 팀. 허일 동안 이거 봤잖아. 그랬을 땐 남아게 없었다. 인 허일 더 배신고 인닉 덕에 우르스 이클레치고 있다. 자, 인 хамгаалалтын байрны дээдлийн фронтоны үрлэг байхгүй байла. Гадна гоёл байхгүй байла. Ийм болох ирээгүй байла. Гараж байхгүй байла. Сакси талбай байхгүй байла. Гэтэл одоо ингээд хүүхдийн те бүжин бүлгийн цэцэрлэгээ ангиас ингээд цонхоор нь ингээд хараа зогсож байгаа бол гоёл байсан бэ. Бүжин бүлэг ээ. За тэрний яг бүлэг. Цэцэрлэгийн дөрөн бүлэг те. Энэ бол бүжин бүлэг. Ингээд энд бол одоо гавар бүлэг ба. Доктор хана яриад байж л байна. За чи одоо ингээд бүгдийн доош нь ингээд яв. Давхар давхар харан заяа. За би ингэчүүл ингээд хаан заяа. Миний хоёр гар хаан баггүй. За. Ингээд доктор ингээд 0 байна. 3 жижигхэн суултаар 3 жижиг хугалттай ингээд. Өөрөө 0 гэж байна. Аха. За энэ ингээд нэг хөөрхөөрөө гавар бүхэн. За тэгээд үнэхээр төсөөлөгдөхгүй юм байна. Ер нь том томоор нь л яэр. Тэгээд ингээд нэнд нэг анги байна. Энд нэг анги, энд нэг 0 байна гэсэн үг. Аха. За. Кордор тугаар чирээ. Тэг ингээд энэ ертөнцийн зүгээр бол хоошо харж байгаа цаг. Энэ ингээд хөөхн коридор байгаа. Штаб хоёр дахь талаар жилч юм. Аха. Баяш орон. Шууд ингээд ийш ингээд хань явчих чагаа. Тэг ингээд нэг том байна. Энэ бол баг ахлах ангийн бүлэг зүг байна. Аха. За энд нэг анги байгаа. Энд ингээд хань байгаа шүү дээ. Тийм маягаар бол өрөөнөд хуваарьдаг. Наа энд бол цэцэрлэгийн дөрвөн анги юм уу гурван анги байх бах. Нэг ангийн багш нарын анги болгож магадгүй. Багш нарын өрөө хувь тийм багш нарын өрөө. За. За доошо бой. Гооч байна. Тийм цэцгэлт бол хэд хоног өгөх вэ? Аа 3 4 болсон баха. Яг энэ давхар дундын өчлөлт бол тийм баха. Гаражийн цэцгэлт бол болж байгаа. Энэ ингээд ерөөсө том номи сан 40-аас 50 хүүхэд суугаад ном унших боломжтой. 40-аас 50 гэж хэлээч 30-аас 40 хүүхэд. Аа. 40-аас 40 хүүхэд суугаад. Энд бол ингээд цутгалт хийгдчих гисэн байна те. 10-аас 20 мянган ном. Яа, номын том аян явах нь дэ. За, наа төмөрөө болгоомжтойгаарэ. За, энэ байшин хүмүүс зөрийн давхртаа гэж ерөөсө ойлгохгүй байгаа. Тэгэхээр зөрийн давхарлаа нэг ороод үзүүлчихв. За, тийг. Энэ бол угсаа ойлгоомжтой. Энд галтайгаа байна. Тийм, тэгээд энд номын сан байна. Ийш одоо жоохон харанхуу болж байгаа гэлт тусай. За энэ зөөрчөн бол ерөөсө 100% ашиглаж болох цонхтой юм сайхан зөөрийн давхар байхгүй. Энд чи одоо сургалтын төвүүд тэгэл одоо нөгөө ойноо барилгачд наа чи барилгачд өөрсдийнхөө багш хэрэгслээгээд сойчсон байна. Яг сайн нэг номын сантай адилхан хэмжээ. За чи бол ерөөсө харагдахгүй. А ингэ харагдана. Яа. Номын сантай адилхан хэмжээний юу бага? Том танхим бага. Тэрийг бол юугаар ашиглана? Энэ бидүүг сургалтын төв хүүхдэд ийм боловсролын хөрөнгө оруулалт л одоо. Эцэг их одоо гэр бүлийн одоо сургалт моролт гэдэг янз бүрийн юм. За энэ зөрийн давхарч юм харагдахгүй байна да. Ийм нэг ерөнхийдөө за яг дээдлийн нэг давхрын нэг гарахгүй байх гэсэн дээр адилхан бас талбай бол